За сайн бацгаана уу? Юу академик сонгон суралцж байгаа та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өдөр бүр хамтдаа хөгжиж байгаа та бүхэндээ бас амжилт хүсье. За өнөөдрөөс манад маш гоё шинэ хөтөлбөр нэмэгдэж байгаа. Энэ юу вэ гэвэл хурдны шооны сургалт юм байна. За шоо гэдэг бол та бүхэн мэдж байгаа те ингээд янз бүрийн хэлбэр дүрстэй ийм шоонууд байдаг. Энээс ч олон төрөл байгаа. Энэ гэхэд дөрөвтэй те дөрвийн харьцаатай. Энэ бол ингээд 3 харьцаатай мөртлөө ийм онцгой дүрстэй. За энэ болохоор бүр гурвалжин хэлбэртэй юм тийм үү. За энэ 5 шоо, энэ бол 3 та. За энэс ч гадна зөндөө олон төрлийн шоонууд байдаг. Би болохоор энд байгаа шоонуудаа гаргаад тавьчлаа. За эдгээрийг та бүхэн маань эвлүүл сурахыг маш их хүсэж байгаа үстэй тий. Хүсэж байгаа болов гэж би найдаж байна. За тэгээд бидний өнөд үзэх одоо шоо маань хамгийн эхлээд бол энэ 3 та шоог эвлүүл сурах юм байна. За энийг эвлүүлээ сурчхад эдгээрийг бүгдийг бид нэр эвлүүлж чадна. За энэ бол арай жоохон өөр байдаг. Гэхдээ бол ерөнхийдөө шоо эвлүүлэх одоо арга ухаан тий арга зайлыг мэдчихвэл та бүхэнд ийм байсан юм уу гэдэг нэг тиймэрхүү сэтгэл төрөх бах. Би одоо шоог сурахынхаа өмнөөс шоо эвлүүлэнгүүд вау ямар гоё юм бэ ямар мундаг юм гэдэг байсан чинь өөрөө сурцсан чинь бас тийм амар хэцүү үед бол биш юм бэлээ. Гэхдээ мэдээж одоо хурдны шоон дээр чинь бид нар хурдаараа өрсөлддөг учраас одоо хэдэн секунд дойлоор баг ингээл хэмжигдэн тэр бол хүний одоо өөрийнх нь чадварын асуудалхгүй юу. За тэгээд мөн энэ шоо эвлүүлэх маань одоо ингээ гараараа бариад ингээ хөдөлгөөд яан тий. Тэр болгоны багшин заа энэ бас юунд хэрэгтэй вэ гэвэл манад хөгжмийн сургалт байдаг тийм үү төгөлдөр хуур гэдэг хөгжмийн сургалт байдаг. Төгөлдөр хуурчид маань одоо энэ шоо эвлүүлж гараа халаадаг юм хасгалыг маш их хийдэг. Энэ яагаад гэвэл гарны одоо биеийн тамир болж байгаа гэсэн үг байхгүй. Хурууны хөгжилд маш сайн. Тийм учраас төгөлдөр хуурчид бол шоо эвлүүлээ сурцсан байхад маш хэрэгтэй юм байна. За өнөөдрийн бидний үзэх арга маань бол одоо энэ хурдны шоо одоо хамгийн хурдан арга Фредрихийн арга буюу одоо хамгийн хурдан эвлүүлэх арга юм байгаа. Энэ 3 та шоог хамгийн хурднаар хэрхэн эвлүүлэх вэ? За энэ аргыг бол C-FOP-ийн арга гэж бас нэрлэдэг. За энэ аргыг болохоор одоогийн дэлхийн аварга Max Park за өөр одоо Австралийн алдартай тамирчин Felix Zemdex гэх зэрэг алдартай тамирчингууд одоо хурдны шооны эвлүүлэлт тамирчид маш их хэрэгэлдэг. Энэ бол өргөн дэлхийд дахинаа бол одоо өргөнөөр хэрэгэлдэг юм арга байгаамаа. Энэ аргыг сурцсан байхад та хэд маань доор хайж одоо нэг 30 секундэд бол багтаж энэ шоог эвлүүлдэг болох нэ. Гоё байгаа зү тий. Ер нь бол ямар нэгэн юмыг сураад авсан байхад хүнд бол хизээч илүүддэггүй. За тэгээ бүгдэндээ амжилт хүсье багш нь одоо тайлбарлаад явъя. За C-FOP-ийн арга гэсэн. За энэ нь юу гэсэн үг вэ гэвэл C-FOP гэдэг нь бол ерөөсөө үйлдэлүүдэд товчилсан нэр юм байна. За C гэдэг нь болохоор cross буюу загалмай гэсэн үг. За тэгэхээр яадаг үг гэхээр энэ цагаан өнгө бол шооны доод тал гэж та бүхэн маань ойлгож болно. Ингэж тавигдах нь тийм үү? Цагаан нь доошоо гараад ингэж тавигдах нь. Тэгээд шар нь бол дээрээ гарна. За cross гэхээр энэ доод талын цагааныг бид нар cross хэлбэртэй болгох хэрэгтэй. Мөн энэ голлууд ерөөсө хөдлөхгүй штэ тий. Энэ голлуудыг кросс болгоод энэ голлуудыг бас дандаа ижлэр нь тааруулах ёстой юм байна. За энэ үйлдэлийг болвол C буюу хамгийн ихний үйлдэл гэж нэрлэж байгаа. За ингээд энэ дээрээ энэ загалмаа үүссэн байна тийм үү. Тэгээд эдгээр маань бүгд ижлэр болсон байгааз голлууд маань. За энийг бол C гэж байгаа. Ийм байдалтай болно. За хоёрдугаарт нь F буюу F to L гэдэг үйлдэл. За энэ нь болохоор яах юм бэ гэхээр одоо энэ доод талын тий цагаан чигээ доош харна шүү дээ. Тэгэхээр доод талын энэ хоёрыг ингээд давхар нь ижил өнгөнд нь оруулж эвлүүлэх юм байна. Энэ үйлдэл. Энийг эдгээрийг ижлэр нь эвлүүлнэ гэсэн үг. За тэгэхээр нэг иймэрхүү болно гэсэн үг. Тэгээд доод талын энэ F to L-ийг хийж дуусны дараа доод талын хоёрыг нэ тэр чигтээ бүтэн эвлэгдсэн байна. За дараагийн үйлдэл маань бол OLL буюу энэ шарыг эвлүүлэх юм аа. Шар чинь шооны дээд тал тийм үү? Цагаан нь доод тал. Энэ бол хэзээ өөрчлөгдөхгүй. За шарыг эвлүүлэхэд нийтдээ одоо 57 боломж байгаа байхгүй юу? OLL үйлдэлийг гаргахад яагаад гэвэл одоо жишээлбэл энэ ингээд ийм тэмдэгтэй болго гарцсан байна. Тэгэх юм бол бас нэг өөрөөр ингээд 3 шарын дээрээ гарсан ч гэж болно. Тэгэхээр 57 боломж байгаа гэсэн үг. За тэгэхээр яах нь 57 алгоритм цэжлэх болчиход байгааз. Тэгэхээр маш хэцүү. Тийм учраас энийг хөнгөвчлөөд two loop буюу хоёр хувааж үйлдэлийг арга гэж нэг бас нэг арга байгаа. Энэ нь болохоор яа гэм бэ гэвэл эхлээд шараа загалмай болгох чинь загалмай хэлбэрт оруулаад түүний дараа загалмайны дараа одоо шараа бүтэн эвлүүлнэ. За загалмай болгоход бол ерөнхийдөө бол нэг 3-4 боломж
гарч ирнэ. Тэгэхээр нэг 3 4 үлдэлийн дараа загалмай бэлэн болчихно. Түүний дараа болохоор шар маань нэг 7 үлдэл 7 боломжит хувилбар байгаа гэсэн үг. Загалмай олгосны дараа хэрхэн загалмай бүтэх вэ гэдгээс хамаарат 7 боломжит хувилбар байгаа. Тэгэхээр бид нар 7 алгоритм зэжилжүүл болно гэсэн үг байна тийм үү? Тэгэхээр нийтдээ одоо энэ шарыг ухсрахын тулд бид нар нийт 10 үлдлийг сурах хэрэгтэй болж байгаа гэсэн үг. 10 алгоритмыг сурах хэрэгтэй болж байгаа гэсэн үг. За ингээд OLL үлдэл дуусгаад энэ шар маань ухсрагдаа. За одоо бид нарт энэ үлдсэн маань энэ хамгийн дээдлийн игнэ. За энэ хамгийн дээдлийн игнэг ухсрах аргыг болвол PLL гэж нэрлэдэг. За PLL маань бол одоо нийт 21 боломжит нөхцөлтэй. Тэгээд тэрийг бид нар одоо хэлбэр олохын 21 үлгийн зэжлэх хэцүү. Тийм учраас хэлбэр олохын тулд муудад 2 хуваах төлөв гаргаа хэрэглээд эхлээд нэгдүгээрт нь энэ хоёруудыг ижил болгох. Дээдлийн хоёруудыг нь голыг болохоор хамаагүй те. Дандаа энэ хоёр өнгүүдийг ижил олгож эвлүүлэх хэрэгтэй юм ба. За тэрнийхаа дараа голуудыг нөхөж хийгээд бэлэн болно гэсэн үг. За ингээд шоу маань эвлэрч дуусгана. Хэлбэр ааз тий. Одоо энэ бүхнийг хэрхэн ямар алгоритмаар угсардаг багш нь сурал хичээлээрээ заах болно. Тэгээд та хэд байна. Одоо бүгдээрээ нэг шотоо олж аваад маш сайн хичээлээ идэвхтэй үзээрэй. За тэрнээс гадна эдгээр шоунуудыг ч гэсэн хэрхэн угсардгийг бас мөн адил тайлбарлана. Мөн мэргэжлийн хэллэгийг бас ороод явах болно. За та бүгдээ амжилт хүсье.